хөөрхөн юм аа. Хоёлаа хүүхдээ гүлэгтэй хамт өсгөцгөөе. Тэгэх юм бол сэтгэл хөдлөлийн хөгжилт сайн гэж Нэрээ санснаас би жирэмсний өмнөх боловсрол сайн суух саналаа гэж би чамд үзүүлээ л да. Тийм үү? Юу юм бэ? Kelly Lover YouTuber сувг гайхалтай гэж сонссон. Чи ч одоо юугаа солиороод байгаа юм? Хэдэн сарын дараа Аба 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 ба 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 ба. Аа, ямар хөөрхөн хоёр вэ? Энэ хоёрыг хараад агаарай. Энэ махалтайгаач. Үгүй хараа ямар нэгэн зүйл хийгээч. Оо за, ямар нэгэн зүйл би хий. Мөгөлөг минь өөх. Чи ваач ваач. Ай, би гэтлэг болов хэрэгтэй байж. Нохоолоо бидээ олоолаа таараа. Хэдэн хормын дараа. За, одоо хэдүүлээ эвлэрцгээе. Кэмин чамтай эвлэрхийг хүсэж байгаа мингүү. Кимээ мингүү чамайг төрүүлж өгсөндөө уучлаарай кимээ. Аа, залхиг хараад гараа эвлэрх гээд байна штэ. Энэ салавч дунд хуураг одоо хэн зааж өгдөг байна? Хэдэн жилийн дараа Кимяна таргаа аваарай. Тийм ээ, тарны заагүй. Ам судалтай нохой. Чи одоо үнэхээр өгсөн дээ. Би чиний нохой бүх хоолыг идчихсэн шүү. Ау. Иш ямар өрөвдөлтэй юм бэ? Би ямар тэнэг юм бэ? За дарваанууд тэгээ дарваагаал байж гэнэ үү? Тэгэл зээл нь одоо юу байх те? Одоо хичээлээ хийх чинь, тэгээ бичлэгээ хийж дуусгачаад за яг хичээлээ гэж би бодоод. Тэгээд угаасаа нэг хэдэн минут болсон л гайгүй гоёсэн. Тэгээд одоо тэр амжих юм амжих юмнууд одоо би болно. Би яг л яг яг л яг би ингээд хийж байгаа дөрөв юм уу 5 бичлэг оруулж агаад тэгээд энэд нь 5 бичлэг оруулна гэж яг л хөрсөн. Тэгээд тохирснороо одоо байж байна. Одоо нэг хэсэгтээ бол угаасаа инээд минь бичлэгүүд угаасаа орон заяа. Тэгээд яг манай сургуульд бол ингээ хичээл орсон заяа. Бүр үнэхээр тэгээд би хичээл хийгээд байгаа хгүй. Тэрнээс биш одоо ингээд бос сургууль чинь болохоор дахин махмаар хийгээд байгаа юм биш тийм. Амар гоё. Тэгээд та нар одоо маргааш хичээл даа. Тэгээд надад бол хамгийн гоё нэгтэй л байл та. Даалгавар талгавар. За за. Тэгээд 2 дугаар улиралд нь амжилт. Тэгээд та нартай зөндөө хайртай шүү. Тэгээ та нар маань ингээд бас жилгээ ойлгоорой. 7 хоногт 1 1 2 хоо бичлэгээ угаасаа оруулна. Тэгээд гэтээ ерөнхийдөө бол TikTok дээр амар идэвхтэй байгаа. TikTok дээр илүү ингээд нэг хэдэн секундын л бичлэг оруулж чаддаг болохоор илүү идэвхтэй байгаа. Тэгээд жилийн влог хийх юм уу гэж бодож байгаад тэгээд бас арайч надад одоо хийх юмгүй дээ гэж бодно. Тэгээ манай сургууль ч угаасаа утсаа ингээд хураачдаг болохоор одоо сургууль дээрээ бас хийн ч гэж бас худлаа. Тэ тэгээд бөө юм болох үз бодвол за тэгээд тийм болохоор ингээд манай бичлэгийг дусланд нь баярлалаа. Хүмүүст одоо зөндөө хартай шүү. Хартай шүү. Хартай шүү. За за. Bye bye. Love you so much. Оройн үзэж байгаа тэгээд орой минь, өдөр нь үзэж байгаад өдрийн минь, өглөө нь үзэж ивэл тэгэл чи ямар мөөхтэй гэж. За за. Bye bye. Өнөр лайк болон subscribe дарахаа бүү мартаа зэ. Bye bye.